За яхаргуу манай байнгын хороонд хамаардаг асуудал л да. Тэгээд яг дархан гэд манай орон нутгийн гишүүд яриад дархны зам гэж яриад болж байгаа. Уг нь бол энэ Улаанбаатар дархны улс одоо манай гол магистраль замуудын нэг л да. Оросоос импортын баггүй хэмжээний бараа бүтээгдэхүүн дээр эргэлдэх өдөрт энэ чинь 5-6 мянган машин үүгээр өнгөрч байдаг. Яг хэд хэдэн асуулт байгаа маа. Юу гэхээр энэ зам бол өөрөө буцалтгүй тусламжаар тавигдж байгаа зам биш. Энэ бол зээлэр тавигдж байгаа. Тэгээ эн чинь өдрө болгон 2019 оны 6 сараас хойш өдрө болгон бид төр хүү төлж явж байгаа. Тэгээ ажлын гүйцэтгэлтэй сайн ингээд танилцахад бол 2 4 дугаар багц дээр орсон айл маань өөрөө эхний Аз үйлчлийн банкд холбоотой зам нэрч шүү. 1 км-ийн зам тавьж исэн туршлахгүй, 1 тонноо төхөрөмжгүй юм айлыг шалруулсан байдаг. За одоо ингээд тэр айлын тал холбоотой гэрээг цуцалсан гэж сайд мэдгдлээ. За цуцлахаар яг би энэ чээ бид нар энэ хурал заагуулчгүй санхүүжүүлэгч байгуулагчаас төлөөллийг заагуулж оролцуулах хэрэгтэй байсан. Цуцлахаар ямар асуудал үүсдэггүй гэхээр тэр одоо эргээгээ тэр шүүхийн асуудал байна уу байхгүй юу? Бид нар заавал тодруулах хэрэгтэй. Шүүхийн асуудал мөн буюу арбитр дээр асуудал нь шийдэгдэх байгаа нөхцөл бид нар энэ чээ дараагийн гүйцэтгэгчийг шалгуулах боломжгүй. Одоо энэ Азийн хөгжлийн банктай уулзалт хийж яхад бол тийм зовлон тоочж ирсэн. Тэгэхээр энэ иймэрхүү хэмжээний дэд бүтц буюу иймэрхүү хэмжээний төсөл хэрэгжихэд цаг хугацаа алдах тусам манай алдаг нэмэгддэг. Гэвч нэг 3 5 дугаар одоо энэ багцуд 7 сарын 1-нд ажилданд өглөөч гисэн 2 4-өд дуусгаагүй байгаа нөхцөлд энэ төсөл бол дуусаагүй гэж үзэгдэнэ. За тэгээг өдр хүү бодгоно. Хүү бодгоно. За дээрэс нь тэрнтэй холбогдоод алдаг л бодгоно. Одоо энэ сая төлөвлөсөн байгаа тэр 120 30 сая долларт энэ замыг дуусгахгүй байх одоо боломжгүй болох тийм нөхцөл байдал үүсгэр харагдж байна л да. Одоо энэ 2 4 дугаар багцтай холбоотой гүйцэтгэгчийг хизээ яг шалруулах нь тодорхой ус байна. Азийн хөгжлийн банктай Азийн хөгжлийн банкнаас яг энэ 2 4 дугаар багцтай холбоотой тэр өмнө гүйцэтгэжсэн айлтай одоо тэр гэрээг цуцалсан бол ямар нэгэн эргээгээд одоо тэр шүүхэлцгүүр эвлэрлэр тэр асуудлыг дуусгасан хэсэг тэр одоо тодруулга авч энэ тал дээр бол бас иргэдэд мэдээлэх хэрэгтэй юм л да. Энэ бол номер 1 ярих хэрэгтэй асуудал байна л да. Энэ цаашдаа ерөөсөл харагдж байгаа нөхцөл байдал ямар нөхцөл байдал харагдж байгааг энэ бол хугацаанда дуус боломжгүй бол алдаг л нэмэгдэнэ. За магадгүй энэ зээлийн хэмжээндээ зээлийн дүндээ энэ замыг эсвэл яг тэр хүссэн чанартаагаар нь бид нар барих гүйцэтгэх дуусгах боломжгүй байлаар харагдж байна. За авто замын одоо энэ бусад аудитын энэ тайлангууд дээр тавигдсан байгаа зүйлүүд ярахаар бол үнэхээр яг л нэг хүний юмнд хандсан юм шиг байдлаар л энэ хандсан байна. Зураг төслөө яам үрт аваагүй байна. Төслийн нэгж айтаахан бүрдүүлээгүй байна. Гэх мэтлэн ингээд болсон хүчний асуудал, за ажилчдын ур чадрын асуудал юм уу? За бүр хардах юм бол авилгалтаа үртэл холбоотой асуудал шиг л харагдаж байна. Тэр энэ дээр яаралтай би энэ яамны удирдлагаас уу яг тэр төслийн нэгж дээр ажиллаж исэн хүмүүст заавалчгүй хариуцлага тооцох асуудал ярих хэрэгтэй гэж бодож байна. Тэгээ эн чинь 19 он байгуулагдсан 20 оны 6 сар дуусах хэвээр байсан ажил өнөөдөр 21 он болж байгаад 2 багцсан буюу 90 км нь яахан тодорхойгүй удаан ингээд байж байгаа байхгүй. За нэгдүгээр асуудал юм байна. За хоёрдугаар асуудал анх би энэ алтар сайтыг яг ажлын авч яхад яг энэ дархны замтай очиж танилцаад яг одоо бидний барьж байгаа арга барил бол үндсэндээ бол өнгөрсөн зууны арга барилаар бариад байна. Бид чинь нөгөө зөвхөн инженерингийн шийдлээс гадна иргэдэд тохирлгүй байх. Иргэд маань одоо ажил алдахгүй байх, цаг алдахгүй байх одоо тийм байдлаар одоо дэлхийн бүх орон замыг тавьдаг болсон. Манайх гэрл ингээд шууд замыг ингээд тэр чигээр нь хуулж ячаад тэгээд тэрнийхэн дараа ингээд хэдэн жил чамаагүй нөгөөдөх замтайгаа ноцолтоо л байдаг ноцолт. Иргэд хэмжээ чинь хажуугаар нь 10 20 сала зам үүсгэж шорон замаар тавьгаад байдаг. Тэр бид нар энэ дээр нэг журмын өөрчлөлт оруулж за яг ингээд зайлшгүй богохон одоо замаар нь хааж за иргэд одоо ерөө шорон замаар явхаар бол тэн дээр нь зам гаргаж шаардлагат бол хүчилт хийж ингээд одоо арга барилд өөрчлөлт оруулахгүй бол
Манай Монголоос өөр орон ийм байдлаар зам тавихаа болсон шүү дээ энэ бол. Зам тавина гэхээр тэр байгаль орчин сүвд чинь хамаагүй. Тэн дээр хүн айн эрсдэж гин үү хамаагүй. Тэр хүмүүс ийд хөрөнг эрсдэж гин үү хамаагүй байдлаар ингэж явдгаа одоо болмоор байна. Энэ дээр бид нар журмаа өөрчлөх, эргэж харах, шаардах тул төсвийг нэмэгдүүлэх ажлыг бид нар яах шаардлагатай. Энэ зам ингээд саатснаар бараа бүтээгдэхүүний үнд нөлөөлж байна. Иргэдийн амь насанд үнд нөлөөлж байна. Иргэдийн эд хөрөнг нөлөөлж байна гэдэг бид нар юусаа алдахгүй бодож явах хэрэгтэй. Бид нар чинь бидний хамгийн том бидний эзэн хинбэ гэдэг нь давтар төлөгч байхгүй. Иргэд маань. Тэгээ иргэдтэй ингэж хандах юм болвол цаашдаа энэ салбар бол явахдаа юу хэцүү болж байна л гэсэн. Бид нар энэ дээр яаралтай арга хэмжээ авах хэрэгтэй. Одоо манай энэ хууль эмнэлтийн байгууллага одоо ард зэрэг зохицуулдаг хүмүүс маань байна. Журмыг боловсруулдаг нөхдүүд маань байна. Тэгээ энэ дээр журмаа нэг эргэж харах цаг болцоо. Тэгээ энийг нэг эргэж яарч энэ дээр нэг журам дээр өөрчлөлт оруулаад зам өдр дээр яг төсвөө яг тэр талхаан бас төсвүүдийг оруулж замаа тавьдаг байхгүй бол болохгүй байна гэж харж байна. За тэгээд энэ замын зузаан, хүчлийн зузаан нэмгэрсэн асуудал зарим зам дээр чанаргүй гүйцэтгэл явагдж байгаа асуудлуудыг энэ төслийн нэг чинь ягаад яг цаг хугацаанд нь ажлыг нь засахгүй байгаа нь бас тийм бас эргэлзээ төрүүлээ л байгаа юм л да. Энийг цаашдаа нэг анхаармаар байна. Тэгээд сая нэгдүгürt бол энэ банктай холбоотой, санхүүжилттэй холбоотой асуудлыг нэг яаралтай тодруулж өгөх хэрэгтэй байна. Хоёрдугаарт энэ хоёр дөрөвдүгээр багц дээр цаашдаа яах юм бэ? Одоо ингээд эн чинь манай Монгол улсын хувьд бас нэлээд том одоо юу гэдэг дампуурсан төслүүд энийг болох гээд байна шүү дээ. Одоо энэ дээр яаралтай анхаарлын тэмдэг тавиад тэр санхүүжилтэй байгууллагатайгаа уулзалт хийх. Тэгээд тэн дээр одоо яаралтай тэр гэрээ хэлцээрт өөрчлөлт оруулах. Тэгээд дараагийн гүйцэтгэгчийг шалгуулах. Явахгүй бол эн чинь өдөр тутам манай карманаас мөнгө гарч байгаа. Иргэд хохирч байна. Улс маань өдөр зээлийн хүнд өдөр болгон төлж байна л гэсэн үг. Тэгээд ийм талууд дээр бид нэг анхаарал хандуулмаар энэ энэ зам тавих журам, энэ замтай холбоотой энэ бүтээн байгуулалттай холбоотой бид нар бол энэ юмнуудаа нэг эргэж хармаар. За, гом гүшүүнд баярлалаа. Тэгэхээр тэр Азийн хөгжлийн банкны 2-4-ийн хувьд бид нар гэрээ цуцлах мэдээлэл өгсөн тэр цагаас эхлээд дараагийнхаа тендерийн бичвэрэнтэй боловсруулах ажилдаа давхар орсон юм аа. Азийн хөгжлийн банктай яриад. Тэгээ олон улсын тендер зарлаа.